Тэг өнөөдөр ямар асуудалтай холбоотой мэдээлэл өгөхийг хүссэн бэ гэвэл за авилгатай тэмцэх газар түүний одоо байцаагчдын үйл ажиллагаатай холбоотой гэх юм уу? Энэтэй холбоотой мэдээлэл өгье гэж бодсон. За учир юу вэ гэвэл за яг хуу ер нь бол улсын хурлын гишүүн болсноос хойш бол асуудал дандаа шүүмжлэлтэй хандаж эхэлсэн. Яагаад гэвэл арчилч өөрөө ер нь бол тэгээ шүүмжил сэтгэлгээнд дэр тогтдог ийм одоо засаглал. За тэгээд сануулж хэлж ярихгүй бол сайн засаглалч ялзардаа гэд үг өгдөг те. Тийм ч учраас бол би энэ зарчмын дагуу өнөөдрийн хүртэл ажиллаж эхэлсэн. За тэгээд ер нь бол үндсэн хуулийн 16-гийн 16-аар бол бүх хүн те улсын хурлын гишүүн байна уу, тэр ажилтан байна уу, ажилчид байна уу, ер ямар ч хүн байхаас үл хамаарч үг үзэл бодлоо илэрхийлэх бүрэн эрхтэй. Дээрээс нь тайвнаар жагсаж цуглах эрхтэй. Яг энэ үндсэн хуулийн дагуу би одоо үг үзэл бодлоо илэрхийлж энэ засгийн үйл ажиллагаанд шүүмжлэлтэй хандж ирсэн. За ингэсний одоо улмаас одоо үргэлжийн ийм харлуулалт, гүтгэлэг, дайралт ерөөсө тасралтгүй энэ өнгөрсөн 10 сарын хугацаанд явсан. За төсвийн үеэр би бол энэ данхаас нь төсвөө багасгаа гэдэг дээр бол маш ноцтой асуудлуудыг ярьж аминдаа ус тэмцэл өрнүүлсний үр дүнд одоо дэмжигдээгүй асуудал Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьснаар дэмжигдэж улмаар бол одоо өнөөдрийн энэ нөхцөл байдалд бол маш зөв зөвтэй шийдвэр байсан нь нотлогдож ингэж төсөв одоо баг чадхаа буурч орж ирсэн. За тэр үеэр бол янз бүрийн өвчтөе зовлонтой болгосон. За ингэж явсаар сүүлдээ одоо үр хүүхд рүү орсон. Та бүхэн мэдж байгаа. Хүүхдүүд рүү минь орсон. За одоо бол гэр бүл рүү минь орж байна. Манай гэр бүлийн хүнийг, манай ахыг авилгатай тэмцэх газарт дуудсан. Тэ? Асуудал үүсгэсэн байна. За хамгийн гол юм бол яах вэ? Энийг бол би хүлээн зөвшөөрнө. Улс төрчид угаасаа хөрөнгө орлогоо батлах, нотлох үүрэгтэй. За харамсалтай нь 5 сарын 28 буюу уржигдар 3 дахь өдрийн орой манай гэр бүлийн хүнийг авилгатай тэмцэх газарт дуудсан. Байцаалт авсан орой. За байцаалт аваад за маргааш 11 цаг гэхэд бүх баримт нотлох юмнуудаа цуглуулж ир гэж ийм одоо үүрэг өгсөн. За мэдээж эн чинь хүний амьдралын одоо 20 30 жилийн түүх байна тий. Одоо хөрөнгө орлогоо нотлохын тулд бид нар чинь бас бэлтгэх хэрэгтэй. Бүх тэр юутай компанитай холбоотой, орлоготой холбоотой асуудлуудаа гаргаж өгөх ёстой. Энэ бол 24 байтугай 12 цагч өгөөгүй. Энд бол амжаагүй, амжих боломжгүй байсан. За тэгээд өчигдөр уцтаа за маргааш болгоё гэж хойшлуулсан. За өнөөдөр бол бас дахиад энэ 24 цагийн дотор бол амжихгүй байна. Тийм учраас энийг хойшлуул, нэгдүгээр. Хоёрдугаарт ер нь бол бас өмгөөлөгч авъя гэж ингэж хэлсэн боловч харамсалтай нь хугацаа чинь дууссан. Одоо дахиж баримт нотлохоо авахгүй, өөрөө ирэх шаардлагагүй гэж маш ихээр одоо уурсаж одоо нэгсэндээ загинж дарамтлсан байна. Тэгээ өөрөөр хэлбэл хөрөнгө орлогоо нотлох боломжийг олгохгүй байна. Ерөөсөө 2 хоног буюу ажлын орой, ажлын цагийн орой дуудаад маргааш нь авчир гэж дарамтлаад за нөгөөдөр нь болгоё гэсэн боловч нөгөөдөр нь ч гэсэн тэг боломжгүй байна гингүүд шууд хугацаа чинь дууссан. Хугацаа чинь дууссан учраас нотлох баримт шаардлагагүй. Одоо ирэх ч хэрэггүй гэж ингэж дарамтлсан байна. За өмгөөлөгчтэй очио эн чинь бас нэг те цаана том асуудал явж байна, улс төрийн асуудал явж байна. За улсын хурлын гишүүний нэр хүндтэй холбоотой асуудал явж байна гэсэн боловч тэр асуудал бол бидэнд падгүй. Таны хугацаа дууссан учраас та одоо дахиж ирэх нотлох баримт үзүүлэх шаардлагагүй гэж хэлсэн байна. За намайг ямар хэрэгт одоо гүтгэж гин гэвэл намайг 50 байр зарсан гэж гомдол гаргасан байна. Надад ямар ч тийм 50 байр зарсан тохиолдол байхгүй. Хоёрдугаарт намайг мөнгө угаасан гэж одоо гүтгсэн байна. За надад ямар ч мөнгө угаасан юм байхгүй. Мөнгө угаана гэдэг чинь гэмт хэргийн аргаар тий олж авсан мөнгийг угаахыг хэлдэг. Тэгэхээр би яагаад өнөөдрийг хүртэл үг үзэл бодлоо зоригтой илэрхийлж байна вэ гэвэл би төрд өндөр дээд албан тушаал хашиж яваагүй. Тийм учраас би авилга аваагүй. Албан тушаалын гэмт хэрэгт орооцолтоогүй. Тийм учраас надад айх юм байхгүй байхгүй юу? А зүгээр миний гэр бүлийг тэ хэрэг татах гэж оролдож, миний ах дүү нарыг оролдож ингэж байгаа нь өөрөө миний амыг боох гэсэн ийм л одоо арга хэрэгсэлж би бодож байгаа. А тэглээгээд би одоо яах юм? Надад хийсэн хэрэг байхгүй учраас би юунаас ч яахгүй. А гэхдээ энэ бол Вишинский арга гэж байдгийг. Одоо Сталины үед байсан нэг арга байна л да. Хүн нь байвал хэрэг нь олдно. Хүний нь олоод тэр хэргийн тохоод явуулъя гэдэг. Тэр Монгол улсад өнөөдөр энэ арга хэрэглэгдэж байна. Зөвхөн над дээр биш, маш олон улс төрчид дээр иймэрхүү арга хэрэгслийг хэрэглэдэг. Ингээд бүгдийн нэг бүрчлэн дууга болгодог. За, намайг ч гэсэн мөн яг энэ аргаараа дууга болгохыг оролдож байна. Тэгэхээр энэнд одоо би автаж тэ, яг л би гэмт хэрэг үйлдэг байхгүй юу. Тэгээ намайг яаж ч айлгах гээд нэмэргүй оюун эрдэнэ ерөнхий сайдаа. За, надыг мөнгө угаасан, 50 байр зарсан гэлүү дээ. Тэр гэмт хэрэгт гүтгэж, энэ чинь хүнд гэмт хэрэг байхгүй юу? Мөнгө угаана гэдэг чинь өөрөө хүнд гэмт хэрэг. Хүнд гэмт хэрэгт хүнийг гүтгэх нь өөрөө дахиад гэмт хэрэг. Тэгэхээр энэ гэмт хэрэгт намайг гүтгсэн хүн болвол одоо оюун цэцэг гээд хүн өөрөө оюун эрдэнэ ерөнхий сайдын хүүхдийн төгөлдөр хуурын багш гэж надад мэдээлэл ирсэн. Тэгэхээр өөрийнхөө хүүхдийн төгөлдөр хуурын багшаар намайг ингэж гүтгэж харлуулад хэрэг тохно гэвэл тийм байхгүй. Би яг хөө тэр хувь байцаагчдын одоо ёс зүйгүүч байд юм уу, ажлын арга туршлагагүй байдлыг ойлгож болно. Гэхдээ бүхэл бүтэн авилгатай тэмцэх газар гэдэг энэ институцид би бол итгэх ёстой. Хэрвээ бид нар энэ институцтэй итгэхгүй байх юм бол энэ Монгол улс дарангуул нь дахиад давтагдаад бүр даабалтах гэж байна. Тэгэхээр энэ бол дахиад юу илэрхийлж байгаа нэг бол Монгол улсад дарангуйл тогтсны дахиад нэг жишээ, маш олон жишээ байгаа. Энэ бол ерөөсөө өрсөлдөгч буюу сөрөг хүчин, тэ, үг үзэл бодлоо илэрхийлдэг, шүүмжилдэг хүмүүсийг дууга болгох гэсэн башир арга буюу энэ ерөөсөө дарангуулагчийн гол хэрэгсэл байдгийг. Тэгэхээр энэ бол маш харамсалтай байна. Маш харамсалтай байна. Ар гэрлүү нь орж байна. Тэгээ авилга албан тушаал, мөнгө угаах гэмт хэрэг тох гэж оролдож байна. Гэтэ ийм бол хэзээ ч гарахгүй. Тийм учраас би бол зоригтой байдаг байхгүй юу? А эсвэргээрээ хиндэн хууль яаж үйлчлээд байгаа юм бэ? Энэ дэр чинь нөгөө double буюу давхар стандарт гарч байна. А над дээр болохоор 2 хоногт орлогоо нотлохыг шаардаад, ингээд хуулийн хугацаа дууссан гэж байгаа. 2 хоногт над дээр хуулийн хугацаа ажиллаад, а ерөнхий сайдад тэр хэдэн тэр бумынхаа орлогыг нотлох нь болохоор хэдэн сарын ажил үйдэ, би мэдэхгүй байна. Над дээр 2 хоног, одоо ерөнхий сайд дээр л 20 хонцсон байна. Нотлоогүй л байна. Ажиллагаа явагдаж байна гэж байна. А минийхийг бол ерөөсөө ингээд шаардлагагүй, одоо та хэрэггүй, өмгөөлөгч авах хэрэггүй гэж хэлсэн байна. Тэр Монгол хүнд өнөөдөр шүүмжлэлийнхаа төлөө өмгөөлөгч авах хүртэл эрх нь хаагдчих юм уу гэдэг ийм асуудал тавигдаж байна. Энэ бол давхар стандарт. Тэгэхээр улсын хурлын гишүүн хүнд ингэж гин гэж би бол гоншгонж байгаа юм биш. Зүгээр энэ ард иргэдийн амьдрал ямар хүнд байгаа вүлээ? Ачаа ямар их байгаа вүлээ? Яг энэ үед хэн ч ерөөсөө үг үзэл бодлооч илэрхийлэх боломжгүй юм байна. Нэгдүгээрт амьдралдаа дарагдсан, нухтлуулж байна. Хоёрдугаарт айж байна. Бүгд айдас хүйцтэй байна. Одоо маш олон хүн над руу бичдэг штэ. Дэмжиж байгаа шүү. Гэхдээ бид нар бол үгээ хэлж чадахгүй байна. Бизнес эрхлэгчид бичиж байна. Маш их дарамт шахалт байна. Жоохон юм болвол татврын хэрэгт оруулчих гээд байна. Жоохон юм болвол эрүү үсгчих гээд байна. Хамаагүй дуугарч болохгүй байна. Талбай дээр гарч чадахгүй байна. Тэр Монгол улс өнөөдөр бүтэн дарангуйлалд орсон байна. Тэр энийг л хэлж байна. Маш харамсалтай байна. Монгол улс чинь уг нь 35 жилийн өмнө арчилсан тогтолцоогоор шилжсэн. За, дахиад эцэст нэг зүйл хэлэхэд олон улсын байгууллагууд бас худлаа дүгнэдэггүй юм байна. Олон улсын V-Dem гэдэг, Varieties of Democracy гэдэг байгууллага буюу ардчлалын олон талт байдлыг судалдаг байгууллага бол Монгол улсыг сонгуультай авторитар дэглэм гээд ангилалд оруулсан байж байгаа. Авторитар дэглэм. Авторитар дэглэм гэж юу хэлдэг вэ гэвэл, за, шүүх нь бол бүрэн хараат бус байна. Тодорхой хэмжээнд хараат байна гэж. Иргэдийн үг үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө нь хаагдсан байна. 2. За, хэвлэлийн эрх чөлөө хумигдсан байна. 3. Засаглалын хуваарлалт алдагдсан байна. 4. Хуулийн засаглал байхгүй байна. 5. Ингээд тодорхой шалгуурын дагуу энэ нийгэм, энэ улс авторитар дэглэмтэй мүү үгүй юу гэдгийг онолын дагуу нотлоод, практик дээр судлаад оруулт юм а. Энэ бол Монголд үнэхээр биелээ олцсон юм байна. За, яг сонгуультай гэдэг нь өөрөө нэг худлаа өмнө сонгуул хийж байгаа учраас сонгуультай ардчил гэдэг категорид байна. Сонгуул хийдэггүй бол манайх бүрэн дарангуйл гэсэн ийм юу руу шилжинэ. Ангилал руу. Тэр нөхцөл байдал ийм байна. Одоо 5 жил энэ хүү ерөнхий сайд тэгээд бүх үзүүлэлт унсныг одоо точиг ярьж байгаа бид нар, те. Точиг ярьж байгаа учраас би дахиж давтмааргүй байна. Авилгын индексээр ухарсан, ардчлалын индексээр ухарсан, засаглалын индексээр ухарсан, засгийн газрын санхүү хөрөнгийн зарцуулалт маш хойгуур байгаа. Бүх үзүүлэлт 0 байгаа нөхцөлд ард иргэд бухимдаж байна. За, тэр сүүлийн энэ хүнтэй ёсортгооны хувьд бол асуудал ярих хэрэгтэй гэдэг асуудлыг тавихаар эсрэгээрээ энэ бол төрийн одоо асуудал болгож хувиргаж байна. Эхлээд нам руугаа оруулаад намын асуудал болгоод сүүлдээ намаасаа шилжүүлээд өнөөдөр Монгол улсын төрийн гацаа болгож хуургаж байна. Уг нь бол улс төрийн соёл өндөртэй газар түрүүчийн 7 хоногт Япон улсын нэг сайд будааны үнийг мэдхгүйгээсээ болоод ёс суртахууны асар том доголдолтой ийм үйлдэл гаргалаа гэд өөрөө сайн дураараа уучлалт гуйгаад огцорсон. Мөн Японы нэг сайд хизээ байна да нэг 2015 оны үед шоколад төсвийн мөнгөөр авснаасаа болоод ёс суртахууны хувьд доголдолтой байжээ, уучлаарай гэд огцорсон. Ийм ёс суртахууны хувьд соёлтой, улс төрийн өндөр соёлтой ийм газар хөгждөм байна улс. Түүнээс биш манай ерөнхий сайд шиг хэдэн тэрбумын асуудал хүүхдтэй холбоотой үүсчээ дэгдчихэд байхад би яагаачгүй энэ улсууд аялын сан гацаах гээд байна. Энэ улсууд хөрөнгө оруулах асуудлыг гацаах гээд байна. Энэ улсууд ухаан удгийг өгөхгүй гээд байна гэд. Бүгд худал гүтгэлэг дандаа хүмүүсийн тархийг яг ийм маягаар угааж байна. Ягаад тэгэхээр ард түмэнд бол энэ сэдвийн таалагдчих байгаа байхгүй юу? Та нарт 80 сая төгрөг өгөх гэсэн чинь энэ хүмүүс өгүүлэхгүй гэдэг юм. Дандаа ийм тарих угаалтаар сүүлийн 5 6 жил Монгол улсыг авч явлаа. Энэ Монгол улсыг одоо эмгэнэл жүжигийн тайз болгож байна. Өдөр болгон тэнд хүмүүс ийм сайхан ерөнхий сайдаа огцруулахгүй гэдээ өлсөж байна. Иргэдээ өлсгөж алдчихж байна өөрийнхөө төлөө. Тэр энэ бол маш хариуцлагагүй, ёс суртахууны хувьд асар их доголдолтой хүн байна гэж эцсийн дүндээ дүгнэж байна. За ийм мэдээлэл. Нотлох хугацаа 2 хоногийн хугацаа нотлох шаардлагагүй гэсэн гэж байна шүү дээ. Тэгээд одоо хөрөнгө нотлох байхад цаашдаа ингээд хэрэг үүсгээд гэдэг юм хуульшгүй байгууллага шийдээ явуучвал яах вэ? Одоо тэгэл явна шүү дээ. Одоо би мэдэхгүй байна. Тэгээ 2 хоногийн хугацаа байдаг хэсэг. Тэгээ манай гэр бүлийн хүн асуусан байна л да өнөөдөр. Хугацаа нь яг хизээ дуусна. Тэр ч бас нэг хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Хугацаа нь яг хизээ дуусгаж байгаа учраас өөрөө ингэж хэлж байгаа юм гэхээр хариулаагүй. Хариулах албагүй гэд. Тэгээд хинд нь хуулийн хугацаа 2 хоног байгаад хинд нь 20 хоног байд юм бэ гэдэг ийм double standard гарч ирж байна. Ер нь бол төрийн хүч нөөцийг уруугаар ашиглана гэдэг abuse of state resource гэж байдаг байхгүй онлын хувьд. Энийг бол маш сайн ашиглаж байна. Гэхдээ яг би эцэст нэг зүйлийг хэлэхэд бол үндсэн хуулийн институцтэй би бол итгэх хэрэгтэй бид нар ард иргэд. Хэрвээ бид нар энэ байгууллагуудад итгэхээ болох юм бол Монгол улсад улс төрчдөө итгэхгүй тийм үү? Дээрэс нь энэ төрийн институцүүдэд итгэхгүй байвал Монгол улсад цөхрөл бий болно. Онлоороо. Цөхрөл бий болох юм бол эмх замбраагүй байдалд орно. Тэгэхээр энэ ард иргэдийг цөхрөлд оруулах гэж байна. Би ингэж харж байна. Тийм учраас өнөөдөр би авилгатай тэмцэх газрын даргад бол манай гэр бүлийн хүн бол гомдлоо гаргасан байгаа. 2 хоногийн хугацаа өнгөөд тий одоо дахиж боломж байхгүй. Албан ёсны хуулийн хугацаа чинь дууссан гэж байгаа 2 хоногт. А би ерөнхий прокурорт хандна. Ягаад гэвэл эн чинь хэрэг мөрдөн шалгах энэ ажиллагааг бол прокурор хяналт тавих үүрэгтэй. Тэгэхээр энэ агуулгаар бол эрх биш энэ улсын байгууллагууд нэг ажиллаа тий буруу хийдэг хүн байхад зөв хийдэг удирдлага байгаа байх гэж одоо хий найдаж байна. Тийм билээ. Энэ талаар мэдээлэл өгөх гэсэн. Цаанаас одоо яг ерөнхий сайдын зүгээс тань руу одоо чиглүүлсэн юм ажил байж болох. Та тэгж харж байна уу? Гэхдээ тэгж харна л да. Яг гэвэл ерөнхий сайдтай болсон асуудлыг та бүхэн мэдж байгаа тий нөгөө намайг нэг өөр хүний нэрээр дуудаад 5 дахь өдрийн чуулганы хурал хийсэн. Ердөө маргааш нь буюу хагасаа өдрөөс эхлүүлээд гудамжинд хүмүүсээс ярилцлага аваад ирсэн байсан шүү дээ. Энэ Баярмаа бол ёстой бүтэхгүй хүн, энэ ерөөсөө бараг л дээрэмчил уйрчин гэд маргааш нь тийм ажил явагдсан шүү дээ. За тэрнээс хойш тасралтгүй ийм ажил явагдаж байгаа. А дээрэс нь тэр хадгалам зээлийн хоршооны гэдэг хүн байгаа тий оюун цэцэг гэд. Тэр хүн дахиад ердөө нэгтгэс нь энэ хоёр дахьоос нь энэ ордны баруун талд өдөр болгон хэвлийн хурал хийсэн. Энэ Баярмаа бол луйварчин, мөнгө угаадаг, тэгээ гимт хэрэгтэн, 50 байр зарсан бүгд гүтгэлэг. Ийм юм хийсэн энэ оюун цэцэг гэдэг хүн нь өөрөө одоо надад авсан мэдээллээр те ерөнхий сайдын хүүхдийнх нь төгөлдөр хуурын багш гэж мэдээлэл ирсэн. Тэгэхээр одоо ерөнхий сайд тэр өөрийнхөө хүүхдийн төгөлдөр хуурын багшийг явуулж надад одоо ингэж намайг хонглоор чирэх гэж байна л да нэгсэндөө. Тендер мендер авсан тийм компани байх юм уу? Ер нь төртөө холбоотой ажиллах юм. Үгүй одоо энэ ч одоо 20 30 жилийн бит хоёрын амьдрал биш штэ. Би төрд өндөр дээд албан тушаал хашиж байгаагүй. Би төрд судалгааны ажил хийж исэн. Төрд би гадаад харилцаа хариуцж исэн. Тэгэхээр би хүнээс авилга аваагүй, би мөнгө угаагаагүй. Одоо шалгах хэрэгтэй байхгүй юу? Яг тэгэхээр хүн болгон нийгэмд улс төрд явж байгаа учраас хөрөнгө орлогоо хаанаас тэр хөрөнгө орлого нь бүрдсэн, ямар бизнес хийдэг энэ бол нээлттэй байх хэрэгтэй. Энийг бол би бүрэн зөвшөөрж байгаа. Гагцхүү энэ шалгаж хянах процесс нь өөрөө яагаад ийм давхар стандартаар яваад байгаа юм бэ? Тэгээ улсын хурлын гишүүн буюу өөрийг нь эсэргүүцдэг, тэгээ үе үзэл бодлоо илэрхийлдэг энэ хүнийхийг болохоор 2 хоногт ингээд нэхэд 12 цаг ч өгөөгүй байгаа шүү дээ. Орой 4 цагийн үед дуудаад 3 дахь өдрийн орой. Тэгээд ажлын цаг талтал байцаагаад яг уу хийсэн хэрэг байхгүй учраас очиод байцаалт өгнө шүү дээ. Тэгээд маргааш авчирч өг гэсэн байгаа. За 12 цаг өгөхгүй байгаа байхгүй юу? Энэ дээр л хамгийн гол юм байна. Тэгэхээр энэ ерөөсөө double standard бүх төвшөнд байна гэдгийг чинь манай иргэд бол дандаа ярьдаг. Энийг бас би үнэхээр өөрөө шалгуулах асуудлаар та хандчих юм одоо маш их мөнгөний одоо асуудал гарч ирж 4 тэрбум төгрөгийн бенз гараад ирлээ. Яг хөрөнгөний үйлдвэр хаана яваад байгаа тийм. Харилцан нэгийг өгөө шалгуулж ордгоо. Одоо мэдгүй 4 тэрбумын бенз гэдэг юм ярьж байна. Одоо 400 саяын онгоц сүлгэлсэн гэх тэр ямар амралт мамралт гэх тэр ямар бэлзэг бүгж одоо би бол өөрөө тийм юм сонирхдаггүй учраас тэр нэр томьёо юм ч цээжлэхгүй мэдэхгүй байна. А гэхдээ миний ойлгосноор уг нь бол энэ асуудал чинь асуудал болоод авилгатай тэмцэх газар шалгаж байгаа гэж ойлгосон. А шалгаж байгаа учраас энэ нэг тийшээ болох бах. А энэс гадна тэр хөрөнгө оруулалт нь хууль ёсных байхыг үгүйсэхгүй би мэдэхгүй байна. Би бас хүн гүтгэхгүй шүү дээ. А гэхдээ энд нэг асуудал үүсэж байгаа нь ёс суртахууны асуудал байхгүй юу? Одоо саяхан түрүүчийн 7 хоногт Монгол улсад айлчил хийгээд ирээд явсан Австри улсын ерөнхийлөгч та бүхэн мэдж байгаа тий. Монголын мят онгоцоор их нартайгаа үүргэвч үрж ирж төрийн айлчил хийчээд буцаж байна. Тэр хүн бол автобусан суугаад явдаг, метронд суугаад явдаг, гудамжинд сэндвич иддэг ийм Австрийн ерөнхийлөгч. Тэр соёлтой, хөгжилтэй улс яагаад тийм болдгийг гэхээр улс төрчд нь ийм өндөр ёс суртахуунтай байдгийн бэ гэдэг би ийм л дүгнэлтэд хүрч байна. За одоо ер нь бол энэ бүх миний эсрэг ажиллагаа бол ерөнхий сайдыг хийж байгаа ажиллагаа байх гэж би бодож байна. Одоо би бас хардаж шүү дээ, хардах хэрэгтэй. Тэгэхээр одоо би нэг бол энэ хүн намайг ингээд явуулаад байна, ажиллагаа явуулаад байна гэд цагдаад өгөх хэсгийг би мэдэхгүй байна. Тэгээ яг хөө эрх биш энэ төрийн институтууд ажиллаа хийгээд энэ хүний тэр бас тэр холбогдох тэр асар олон тэр бумын те одоо энэ хэвлэлээр яваад байгаа үеэлдээ 136 ширхэг тендер өгсөн ч билүү те энэ хүн чинь бол төрийн өндөр дээд албан тушаалтан байхгүй юу? А би бол хизээч төрийн өндөр дээд албан тушаалтан байгаагүй. А миний их хурлын гишүүн болохоос өмнө мэдүүлсэн тэр хөрөнгө орлого бол уг нь тусдаа асуудал байхгүй юу? Намайг шалгахч үүрэг байхгүй. Яг тэгвэл би төрийн өндөр алба хашиж байхдаа шинээр надад эд хөрөнгө үүссэн бол энийг зүйн бол шалгах ёстой. Атал нөгөө би үг хэлээд үзэл бодлоо илэрхийлээд айхгүй зоригтой яваад ахаар намайг чи дугаавэ, ингээд чи дугар, ингээд чи намайг шүүмжил гэж байгаа ийм л одоо тохиол гэж би ойлгож байна. Өөр одоо би юу гэж ойлгох? Би өөр яг яасан те? Уг нь бол миний санаа нөгөө сануулж хэлж ярихгүй бол сайн засаглалч ялзардаг гэдэг үг л байгаад байгаа байхгүй юу? Арчил гэдэг чинь угаасаа шүүмжлэл сэтгэлгээ сөрөг хүчин хоёр дээр л тогтдсон байна. Одоо би өнөөдрийн энэ цаг хугацааны мөчид ингээд ботхоор ягаад тэгэхээр нөгөө сөрөг хүчнийхаа тэ намуудыг кармалцсан. Тэгээ одоо бусад бүх энэ тэнд байгаа бүх субъектуудыг кармалцсан, дууга болгоцсон. Тэгээ ийм нөхцөлд бол сөрөг хүчин байхгүй байгаа тохиолдолд бол энэ дарангуул руу бүр сонгуульт дарангуул биш жинхэнэ 100% дарангуул руу орох юм байна гэдэг айдас улам их хүрч байна. Тэгээ гэхдээ надад төрөөс сулгаалсан мөнгө байхгүй, авилга авсан юм байхгүй учраас энэ бол асуудалгүй. Гэхдээ ингэж тэ хүнийг дарамталж дуугаа болгоно гэж байхгүй гэдгийг л би эцэстнэ.